Look at that, Anu. Орж болж байна. Hi. Hi, Katie. Good job. За бидний лайв явал хэлсэн шүү. За сар тахлын тэмдэглэл блогийн одоо 8 дахь дугаар та бүхэнд хүргэж байна. Тэгэхээр энэ удаагийн дугаараар бид нэр юу ярилцах гэж байна гэхээр Америк нэгдсэн улсад одоо гацсан байгаа Монгол иргэдийн визтэй холбоотой асуудлаар цагаачлалын одоо өмгөөлөгчөөр ажилладаг 2001 оноос хойш туршлагатай Бидэнд PC термин одоо өмгөөлөгч хатагтай Catharine Davies оролцож байна. За мөн орчуулагчаар Денвэрээс Э.Ану ажиллаж байна. Тэгэхээр АНУ-гийн аав ээж бас энд гацсан байгаа. Тийм учраас бид нэр одоо хамтран энэ мэдээллийг хүргэх гэж байна. Тэгэхээр яг одоо Вашингтон DC-д 21-ийн цаг. За баруун иргэний цагаар бол 6 цаг. За Денверт бол 7 цаг болж байна. Чикагод 8 цаг болж байна. Тэгээд та бүхнээс урьдчилж авсан нийт одоо визтэй холбоотой асуултуудыг нэгтгээд одоо нийт 12 асуулт болгосон байгаа. Тэр энэ 12 асуултын дагуу та бүхэн тодорхой мэдээлэл хүргэх гэж байна. Тэгэхээр бидний цаг гаргасан Catherine болон Anu-д хоёрт баярлалаа. Thank you. Thank you for making time. Suvdаа live tomorrow that's 100%. За би одоо live-ийн share-ийг одоо танд явуулъя. За. Тэгэхээр Catherine тэгэхээр аав ээж нь хэр удаан гацж байна вэ? Манай аав хоёр анх энд ирэхдээ 9 сарын 28-нд ирсэн. Тэгээд 6 сарын дараа буцахтай байсан. Тэгээд 4 сарын 2-ны нислэгтэй байсан бөгөөд тэр нислэгээр нисэж чадаагүй. Тэгээд 4 сарын 2-наас хойш гацсан байдалтай байна. 4 сарын 2-наас хойш. Аав ээжийн сэтгэл санааны байдал одоо хэр вэ? Ер нь л нөгөө хөшөө хүмүүсийн хувьд биеийн байдал гэдэг юм уу? Эмэн дуусах, үгүй бол дарааллын хэсэгч гэдэг юм уу? Ойрын өдрүүдэд аягүй халж байгаа толгойтойгоор тийм зүйл их одоо мессеж өгч байна. Тэгэхээр ээж өөрийнх нь биеийн байдал хэрвээ ерөнхийдөө сэтгэл санаа нь бол одоо тэгэл зарим өдрөө гайгүй, зарим өдрөө онцгүй тэгэл халуун бас нөлөөлж байна. Дараалт нь бол хэрвэлтэлтэй байгаа. Тэгээд за тэгэл одоо аль болохоор Монголын мэдээ гараал улсын онцгой том суралцлаа гэхэд сэтгэл нь нэг бол баярлал, нэг бол гомдол иймэрхүү л байдалтай. Тэгэхээр нүрэ бүтэ харуулт юм уу? Ингээд жоохон дали харагдаад байна нөө. Хүмүүс бас хамаг хараад гэж бодож байна. Камера бэлтгээд жоохон ингээд хоошоо толгоод тэгээд миний юу хоолой биш юу гэдүүлээ дуу хоолой зүгээр орж ирж байна те гацааг уу? Дуу хоолой тийм зүгээр сайн орж ирж байна. Би таны Facebook дээр бас юу линк тавьчлаа. Тэгэхээр энийг цаашаа бас бидний одоо лайвыг үзэж байгаа хүмүүс шеэрэд явуулсаа гэж хүсэж байна. Ягаад бол одоо бидний хувьд болохоор гацсан иргэдэд болохоор яг энэ визний асуудал нэлээд хүнд те асуулт болоод байгаа. Ажлын яамнаас тодорхой сайдтай одоо лайв хийж хад визтэй холбоотой маш олон асуултууд ирсэн. Тэгэхээр энэ асуултуудын хариуг тодорхой авч чадаагүй байгаа. Гэхдээ одоо яг өмгөөлөгчийн зүг бид нар бас ямар хариултыг өгөх вэ? Бид нар одоо энд яаж бэлтгэх гэдэг тухаас мэдээлэл өгөх гэж учраас лайвтаас анхаараарай гэж хүсье. Денверт одоо хичнээн монгол хүн гацсан байгаа бай. Энэ мэдээллийг Anu авсан уу чи? Ерөнхийдөө нэг тодорхой бус тоогоор одоо манайхан чинь юу яд гэсэн нэг хүний тоол мадад тоолоод хүний тоолж чаддгүй гэсэн нэг тийм юм байдаг шүү дээ тийм ээ яг тийм яг миний ойролцоогоор надад ингээд хандлт хийсэн ч юм уу эсвэл Денверт болсон жагсаал цуглаан дээр оролцож чадаагүй гэсэн хүмүүсийг харахад бол ямар ч гэсэн 100 хүн бол хамгийн багт бол байгаа тэгээд магадгүй 50 байгаа гэж бодож байна. Уг нь бол хүн бол баг байна. Тэгэхээр яг одоо манай тэсгийн энэ ойролцоох одоо гацсан гэдэг юм уу те энэ одоо хэсэгтэй болохоор 1200 хүн байгаа гэсэн. Нийт Америк нэгдсэн улсад ярил яхахгүй 2600 хүн байгаа те. Тэгэхээр яг энэ хэсгийн бол нэлээд их байгаа гэсэн ийм мэдээлэл өгсөн. За тэгээд ойрын үед бас нэг мэдээлэл өгж байгаагаас бол хүүхдтэй хүмүүсийг бас авах талаар ойрын чартер хэсгүүдээс ярилцлаа гэсэн ийм мэдээллийг авчаад байж байгаа. Тэгэхээр дахиад нэг дэлгэцэн ингээд жоохон хотолгод юм уу ингээд тал орж ирээд энэ нүрэн. Би нөгөө нэг энэ бас нэг өөр юм харах гэдэг байгаа байхгүй. Тэгээд тэрнээс бодож жоохон саад болоод ах шиг байна. Тэгээд хэрэг зүгээр л ингээд авах чи за. За тэгээд за өмгөөлөгч маань бас бэлэн боллоо. Тэгэхээр ямар асуултуудаар одоо нэгтгэж бодсон байгаа вэ? Маш олон асуултууд асуусан. Гэхдээ голчилж бас асуултууд аяасан зүг байгаа тийм. За тэгээд ерөнхийдөө мэдээлэл хэлмээр байна. Одоогийн байдлаар бол яг
65 асуултууд бол ирсэн байгаа. Тэгээд ихэнх асуултууд нь бол ерөнхий одоо тийм хүмүүс өчөж байгаа хүндрэл бэрхшээлүүд нь бол нэг төрлийн байсан. Буюу голцол одоо B1 юм уу B2 визтэй хүмүүсээс ганц хоёр одоо F1-тэй хүмүүсийг OBT-ийн дууссан түнтэй холбогдсон асуултууд бол байгаа. Тэгээд энэ 65 асуултуудыг мэдээж 65 асуултуудыг энэ цаг заваа гаргаж сайхан сэтгэлээрээ тусалж байгаа хүнд бүгднгээс нь одоо тийм хүн болгоны одоо хугацаанд нэг нөхцөлд нь тааруулсан байдлаар асуух боломжгүй байсан болохоор цэгцлээд тэгээд ерөнхийдөө бол 12 асуулт болгосон байгаа. Гэхдээ тэнцээ бас давтагдсан шин чанартайнууд байгаа болохоор тухайн үедээ бас хэрэв хариултууд нь нөгөөдөл дээр нь ороод ирэх юм бол бас асуухгүй гэж бодож байгаа. За тэгээд ямар ч хэсэн цөмөрөө эхлэхэд бэлэн болж байна те эсвэл хүмүүсийг орж ирэх юм уу дахиад ерөнхийдөө эхлээд явж байна. Одоо энэ болохоор хатагтай Catherine болохоор энэ ажиллаараа бид нар бас donation болж байгаа гэж ойлгох нь зүйтэй. Ягаад гэвэл биднэрт өн төлбөргүйгээр одоо энэ төлөө өгж гэнэ гэдэг бол яг энэ визний асуудалтай гацсан иргэдийн хувьд бол маш чухал мэдээлэл учраас бүгдээрээс анхаарлаа сандуулаарай. Ялангуяа Америкт гацсан иргэд маань сайн үзээрэй. Америкт гацсан иргэд гэдэг одоо групптэй ямар ч хэсэн шеэрлсэн байна. Тэгээд өөр бусад группүүдээр яцсан дундаас шеэрлээд явна. Тэгээд асуудлуудаа эхлээд явъя гэж бодож байна тийм ээ. Заавалж байгаа тий анчнаас хүмүүс бас нөгөө хизээ яаж орж ирэх вэ гэсэн асуултуудыг асуугаад байна. Тэгээ би энэ хүмүүс рүү энэ линкийг бас явуулаад байна. Sorry Catherine, we're just doing a little bit of a housekeeping work right now. Going over some of the details and also waiting to see if more people will join us. And previously I think I've mentioned that we might be doing this over the Zoom, so some people might be thinking that they should be expecting a link, even though we posted about it today. So let me send them some information on our link. We'll start shortly. Одоо Вашингтон DC хавцаа бас мэдээллийг хүргээл байж байна да. Энд болохоор бидний одоо гацсан иргэд маань өөрсдөө зохион байгуулалтанд ороод орой болгон Вашингтон DC-ийн элчин сайдын яамны гадаа бол суулт хийж байна. Одоо л хэд одоо элчин сайдын яамны гадаа суулт хийгээд хүмүүс байж байгаа. Өдөрт одоо 1-2 удаа элчин сайдын яамнаас гарч бид нартай уулздаг. Тэгээд хүмүүсийн бас асуудлыг сонсоод тодорхой хэмжээний тайлбаруудыг өгдөг болоод одоо ийм хөвшил тогтоод үзэж байна л та. Гэхдээ олон хүн ингэ сууж байгаа учраас одоо бидний бас нөхцөл байдлыг улсын онцгой комисс тодорхой хэмжээгээр анхаарч бас анзаараасай гэж хүсэж байна. Ягаад гэвэл энд бас эрүүл мэндийн шалтгаантай нэлээд хүүхдэд дагуулсан, мөн тэгээд визэнд дууссан, хоол ундны болон орон байрны бэрхшээлтэй ийм иргэд элчин сайдын яамны гадаа цуглаж байгаа. Тийм хүмүүсийн хувьд болохоор элчин сайдын яамны гадаа цугласнараа одоо яг энэ бухимдал стрессээ багтж гисэн хоорондоо ярилцаж хөнгөлөгч гэдэг юм уу. Тэгээд дээрэс нь өдөр болго очихдаа шинэ биднэрт хэрэгтэй биднийг бодсон шийдвэр гараасаа гэж залбирдаг. Тэгэхээр бидний одоо итгэлийг одоогийн шинэ улсын онцгой комиссийн дарга болон удирдлага төрийн жишээд маань анхаарлаа сайн авах гэж бодож байна. Тэгээд энэ дээр бас иргэдийн итгэх оролцож гэсэн хэрэгтэй. Тийм учраас Монголд байгаа одоо төрүүлээд очсон Америкийн нөхцөлсөн залуучууд маань бидний төлөө бас 100% өргөөрөө бидний төлөө бас ямар нөхцөл байдал байсан одоо тэрнээс хойш нөхцөл байдал хэрхэн хүндэрсэн тухай мэдээллийг бас сайн өргөж өгөөсэй гэж хүсэж байна. Тэгэхээр миний хувьд болохоор өчтөр бол орон байргүй болоод айлаар ингэж ч юм уу одоо явж хэлсэн. Тэгэхээр гарцангуй өчтөр хүртэл байдал бол сайн байж байгаа өөрчлөгдсөн байна. Тэгэхээр ийм нөхцөл байдлууд бол зөвхөн надад биш олон хүнд тохиолдож байгаа учраас энийг заавал цаашаа хүргээсэй гэж хүсэж байна. Яа нөгөө бэлэн болж байна. Catherine 2001 оноос хойш өмгөөлөгчээр ажиллаж байгаа юм. Тэгэхээр маш олон одоо юу гэдэг визтэй холбоотой ажлыг бол хийсэн арвин туршлагатай юм байна. Catherine холбоотой мэдээлэл өгөөч. Hi Katie. So like I said, we're just waiting to start trying to figure out like if more people can reach us. But meantime, I'd like to express our gratitude and thank you so much for doing the help and making your invaluable time and expertise available to us, and specifically to my community of people who are stranded in the US. And if you can briefly introduce yourself to us, that would be great. Good evening. My name is Catharine Davies. I work for Davies. I'm the principal owner of the law firm. We've owned the law firm for almost 17 years. We principally work in immigration and criminal defense.
We work with immigrant communities in Colorado of all kinds. And we're very pleased to be invited by the Mongolian community to answer any questions they might have. We have a website that you can access me personally, www.bullanddavies.com. And our Facebook page, Bull and Davies, which I think Anu might have posted. You can reach out for updated information on immigration or messenger to Bull and Davies. За орчлуулад яваад байгаарай. Бас нэг нөгөө гацсан иргэдийн маань ихэнх хувь нь болохоор хөгжчүүд болон хэл ёс хүмүүс байгаа учраас мэдээлэл нь ингэж давхар орчуулгатай явж байгаа юм шүү. So, okay, Katie, I will then take the turn and interpret for you. Okay. Okay. So, Aramin Sambasano. Are you going to ask the question first? I will, yeah, shortly. Sambatano Aramind Namak Catharine Davies гэдэг би Bull and Davies гэсэн компани хуулийн фермийн үндсэн одоо эцдийн нэг юм аа. Тэгээд би манай компани бол энэ чиглэлээр цагаачлалын болон эрүүгийн хэрэг түншлэн бусад төрлийн одоо хуулийн үйлчилгээг үзүүлээд 17 жил болж байгаа. Манай үйл ажиллагааны гол одоо тийм ээ агуулга бол цагаачлал болон эрүүгийн хэрэг гэсэн энэ чиглэлээр ажилладаг. Тэгээд маш олон төрлийн одоо цагаач болон бусад одоо улс үндэстнүүдээс бүрдсэн хүмүүс одоо үйл ажиллагаагаа туслаад Колорадо мужид үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд монголчуудын энэ хүү үйл ажиллагаанд одоо та бүхэн тус нэмэр болох гэж оролцож байгаадаа маш их баяртай байна. За тэгээд одоо цөмөрөө асуултууд асуугаад эхлэе. Okay, Katie. So the first question that we have is that what if a visitor with the B1 or B2 visa have sent in a request for an extension on their visa, but thus far either have or have not received any notice from the USCIS nor the decision. And in the meantime, if they can be included in the chartered flights to Mongolia, what happens if they leave before they receive a response from the USCIS? So let me then read that question in Mongolian really quick. That тухайн виза сонгох хүсэлтэй сонгох одоо I-530 формыг тухайн одоо тийм ээ аялагч хүн визийнхаа хугацааг дуусгахаас өмнө одоо явуулсан бөгөөд цагаачлалын албанаас ямарваа нэгэн одоо хүлээж авсан гэсэн баримт юм уу эсвэл захиа ингээд аваагүй байгаа үедээ Америк нэгдсэн улсаас гарч явбал юу болох вэ гэсэн ийм асуулт байгаа. Okay, Katie. Once the 539 form for extension of the visa is filed, that essentially stays the period of unlawful presence after the expiration of the I-94. If the decision is not made prior to departure from the United States, then you will have been considered to be in lawful status up until the day that you leave the United States, regardless of if you receive the decision. Okay. So just to wrap it up, then as long as they file I-539 form and have not received a decision from USCIS, even though they leave the US before they receive any kind of decision, they will be deemed as not unlawful, correct? Right, and I would keep track of the legal documents or the travel documents that are upon their departure. Okay. За хариулт нь юу байсан бэ гэх юм бол тухайн одоо тийм ээ аялагч хүн I-539 гэсэн виза сонгох одоо баримтыг цагаачлалын алба руу явуулсан л байсан бол хэдийгээр одоо цагаачлалын албаас ямарваа нэгэн эцсийн шийдвэр хүлээж аваагүй байх үедээ Америк нэгдсэн улсаас гарч явах юм бол I-94 дэх хугацаанд дууссан байсан ч гэсэн
тэр хүн бол одоо хууль ёсныхаа хугацаанд гарч явна гэж одоо явсан гэж үзэгддэг юм байна. Хамгийн гол анхаарах зүйл нь юу вэ гэх юм бол гарч явсан өдрийнхөө одоо баримт бичиг аяллахын тэр баримт бичгийг дараа нь одоо тийм ээ сайн хадгалах ёстой шүү гэж зөвлөж байна. Энэ бол аягүй чухал асуудал байгаа. Яг энийг бол маш их асуусан. Ялангуяа одоо гацсан хүмүүсээс. Дараагийн асуулт. Okay, and the next question kind of like is overlaps with the, I think you've answered that, but I'm going to go ahead and just confirm it anyway. But the question is, what happens if the visa expires while waiting on the receipt or decision from USCIS? Any default or grace period? If so, what is that time frame? За дараагийн асуулт нь бол одоо саяын баг хариултанд орчих шиг боллоо. Асуулт нь юу байсан бэ гэх юм бол бид сунгах формыг явуулсан ба цагаачлалын албанаас баримт авсан гэсэн захиас шийдвэр хүлээж байх хугацаанд визийн хугацаа дууссан бол яах вэ? Өршөөлийн цаг хугацаа гэж байдгүй. Тийм бол ямар хугацаатай вэ гэсэн юм байгаа. Okay, Katie? So when they state visa, I'm presuming they're talking about that actual visa that is in their passport and not the I-94 extension. I think I'm going to stand corrected. It will be the I-94. So if the I-94 expires while the 539 form is pending, they will still be in full status. Okay. Until a decision is issued. Great. And is there any default grace period? There's a 30-day default for being able to depart after you receive the decision. The 3-year, 10-year bar issue is you cannot be found to be barred from the United States unless you remain unlawfully for a period of 180 days or more. So really the default period is less than 180 days. I see. Okay. За тэгээ саяын одоо тийм ээ хариултан дээр бол ямар юу гэж хариулсан бэ гэх юм бол хэрвээ одоо тийм ээ тэр I-94-ийн хугацаанд дууссан одоо хүсэлтээ явуулчаад хариу аваагүй байж хат нь I-94-ийн хугацаа одоо дууссан байх юм бол ялгаагүйгээр одоо тийм ээ нөгөө цагаачлалын албанаас эцсийн хариу ирэх хүртэл одоо тийм ээ түрүүчийн хариулсан ерөнхийдөө тэр хүний хууль бус байгаа гэж үзэхгүй гэж байна. Харин цагаачлалын албанаас шийдвэр авчаад буюу шийдвэр нь сунгаж болохгүй, сунгахгүй гэсэн одоо тийм ээ шийдвэр авсан байх юм бол Америк нэгдсэн улсаас гарахад одоо 30 хоногийн одоо тийм ээ ингээд өршөөлийн хугацаа угаасаа өгдөг юм байна гэж байна. Ямар нэгэн байдлаар тухайн одоо тийм ээ цагаач одоо аялагч хүн Америк нэгдсэн улсад хугацаа хэтрүүлсэн гэж одоо тийм ээ үзэх юм бол 3-аас 3 жил альсна 10 жил Америкийн нэгдсэн улсад эргэж орж ирэхгүй гэсэн одоо юм хязгаарлалт тавигддаг. Гэхдээ тэр хязгаарлалт нь болохоор 180-аас дээш хоног хугацаанд одоо тийм ээ Америкийн нэгдсэн улсад визээс буюу I-94 хугацаанаас хэтрүүлэн байсан тохиолдолд энэ одоо 3 жил болон 10 жилийн бар буюу хязгаарлалт одоо орж ирдэг гэсэн үг. Тэгэхээр үндсэндээ бол 180 хоног хүртэл одоо тийм ээ байх юм бол энэ хязгаарлалт 3 болон 10 жилийн хязгаарлалт бол орж ирэхгүй гэж тайлбарлаж байна. Тэгэхээр нэгсэндээ 180 хоногтоо бид нар гараа явж байвал энэ бол асуудал болох юм тийм. Виза өгснээс хойш 180 хоног тийм. Тийм виза өгснээс хойш аха. Okay. So the next question is, any future impact with the visas or travel back to the U.S., especially to the visitors with 10-year multi-entry B1 or B2 visas? Do they have to notify the USCIS before leaving the U.S. or not, regardless of the USCIS's decision or the notice? Can they depart the U.S. safely regardless of the USCIS decision? За асуулт юу байсан бэ гэх юм бол 10 жил болон аялын визтэй хүмүүс Америкийн нэгдсэн улс руу ирээдүйд иргэн гарахад одоо асуудал гарах уу? Цагаачлалын албаны хариунаас одоо шалтгаалаад Америкийн нэгдсэн улсаас гарч явахдаа цагаачлалын албад мэдэгдэх үү? Америкийн нэгдсэн улсаас гарч явхад асуудал гарах уу гэсэн юм олон асуултууд байсан л да. Okay? You do not have to notify immigration that you're departing the United States.
what you will have to do is upon re-entry or obtaining a new visa, you would likely have to bring evidence in about when you did leave and why it took so long to leave. So it's more on the consular side or at border processing, CBP ports of entry. When you re-enter the United States, you would probably want to bring sufficient evidence to demonstrate you either filed for your extension or there was an intent to or desire to leave within that period, grace period. Okay, thank you. За, Америкийн нэгдсэн улсаас гарч явхад бол цагаачлалын албанд мэдээлэл өгөх албагүй, тийх одоо тийм шаардлага байхгүй гэж байна. Харин одоо буцаж Америкийн нэгдсэн улсад эргэж орж ирэхэд юм уу, аль эсвэл одоо шинээр виз авах хүсэлт одоо тавихад эдгээр одоо тийм баримт, эд мөрийн баримтуудаа өөрөө авчрах ёстой гэж байна. Ялангуяа хизээ одоо тийм Америкийн нэгдсэн улсаас гарч явсан. Яагаад Америкийн нэгдсэн улсаас хугацаанд гарч явж одоо чадаагүй их удаан хугацаагаар энэ ч байсан бэ гэсэн одоо баримтууд авчрах хэрэгтэй. Энэ нь болохоор ихэвчлэн одоо элчин тухайн улс оронд байдаг одоо элчин юм уу консулын алба аль эсвэл одоо тийм хил дээр байдаг шалганыханд одоо өгөх тийм ийм асуудлууд одоо байгаа гэж байна. Ялангуяа одоо Америк нэгдсэн улс руу буцаж орж ирэхэд бол хил дээр байдаг бол асуух болно. Тэгэхээр одоо тийм сонголт одоо тийм хийлгүүсэн I-539 явуулж ирсэн гэсэн баримт материалуудаа аль эсвэл одоо энэ хүү сонголтаа тийм ингээд хугацаанд нь явуулах гэж оролцсон гэсэн их мэдчийн одоо тийм өөрийнхөө зүгээс нөгөө баталгаажуулах баримтуудаа сайн одоо бэлдэх ёстой гэж байна. Thank you. So in the next question is what is the latest timeline a visitor can file for an extension before the I-94 date stamp expires? For instance, can the visitor file for an extension a week before their visa stamp expires? So obviously, as you're aware, due to the unpredictable actions by Mongolian government, people are hopeful to get included in these charter flights before their visa or the I-94 date stamp expires. But it puts them to risk of waiting to the last minute without knowing, because there's just no definite plan or time frame that anybody can be hopeful for at this time. So let me then interpret that question into Mongolian, and then you can answer it. За дараагийн асуулт бол юу вэ гэх юм бол I-94-ийн хугацаа дуусахаас өмнө виз сонгох хүсэлтэд явал хамгийн сүүлчийн хугацаа хизээ вэ? Жишээ нь хугацаа дуусахаас өмнө 7 хоногийн өмнө явуулж болох уу гэж байгаа. За энийг асуух байна. For instance, Katie, can a visitor file for an extension a week before their visa stamp expires? I would say that you could file. Okay, you can file without late filing up to the day your visa I-94 expires. There's an online form, and you would get immediate confirmation of the request for an extension. They also, and this addresses another question, online in response to COVID, they have discussed flexibility for late applications. So I would, if you think you're going to be filing late, I would probably still file, because as long as there's extraordinary circumstances, you would be eligible to file under the regulations for late filing. And they listed that right on the USCIS website. Okay, great. За ерөнхийдөө бол одоо I-94-ийн хугацаа тийм ээ дуусах одоо яг тэр өдрөөтөөч одоо тийм ээ хүсэлтээ визийнхаа сонголтыг одоо явуулах
бол одоо тийм ээ оройтож явуулсан гэж үзэхгүй гэж байна. Ялангуяа одоо онлайнаар энэхүү сонголтыг тийм ээ хийх юм бол тэр даруйдаа л одоо энийг хүлээж авлаа гэсэн батламжийг одоо тийм ээ цаанаасаа өгдөг. Ялангуяа одоо сүүлийн үед COVID-19-с болоод угаасаа үйл ажиллагааны саатал хаасайгүй байгаа болохоор энэ оройтуулж одоо тийм ээ хүсэлтэд явуулсан энэ хүсэлтүүд дээр одоо тийм ээ уян хатан байна гэсэн юм яриа бодлогоосаа явагдаж байгаа цагаачлалын албан дээр. Тэгэхээр би зүгээр хэрэг та бүгдийн оронд байсан бол заавал одоо оройтхын хүлээхгүйгээр одоо тийм ээ болж өгөх хугацаагаар энийгаа ингээд явуулчихвал зүгээрээ гэж одоо үзэж байна. Гэхдээ юур бусын одоо тийм ээ нөхцөл байдал хэрэг боллоо гэхэд үүнийг одоо тайлбарлах одоо ингээд боломж бол гарч ирэх байхаа гэж бодож байна. Тэгээд энэ талаарх мэдээлэл бол USCIS-ийн вебсайтн дээр бол угаасаа байгаа гэж байна. За, энэ нэг санаад байгаа асуулт байгаа. За, дараагийн асуулт. I would add that the late filing is going to be reviewed on a case-by-case basis. So one person might be approved when another person may not be approved, and that is a officer decision. Тэгээд энэ хүсэлтэд оройтуулж явууллаа гэхэд энэ нь бол одоо тухайн хүн болгоны одоо онцлогоос шалтгааллах болно. Тэгэхээр одоо тийм ээ монголчууд дундаас хин нэгнийх нь одоо хүсэлт нь батлагдлаа гэхэд нөгөө хүнийх нь батлагдахгүй байх магадлалтай тухайн одоо тийм ээ цагаачлалын албаны офицер л тийм шийдвэрийг гаргадаг болохоор хүн болгоныхоо адилхан байхгүй байна гэж байна. Great. The next question is, what is the maximum amount of extension the visitor can be granted for the B1, B2 visa extension? If the visitor asks for 3 months of extension and reaches the end of the 3 months of the extension already while waiting for a response from the USCIS, can the visitor file for another 3 months of extension? За дараагийн асуулт нь бол юу вэ гэх юм бол B1, B2 виз сунгуулах хамгийн дээд талын хугацаа хэдэн сар вэ? Сонголт явуулаад хариугаа авч амжаагүй байхдаа эхний сонголтын хариу ирээгүй байхад дахин сонголтын хүсэлтэд явуулж болох уу гэсэн асуултуудыг ирсэн байсан. Okay. I would say, first of all, when I read this question, I want to be clear that while the application is pending, you need not reapply. Okay. So what kind of sounded like initially is if somebody filed and requested 3 months, if that 3 months ran and they still hadn't received a decision yet, they would consider applying another extension. I wouldn't do that. I would just stay on the same application. Great. And then I would say, if you are granted an extension and there's still no way to depart to Mongolia, you should absolutely reapply for another extension, because it's a special circumstance that you can't do anything about. Perfect, thank you. За тэгэхээр би энэ асуултыг уншахдаа юу гэж бодож ирсэн бэ гэх юм бол тухайн одоо тийм ээ эхний хүсэлтэд ингээд явуулаад ямар нэгэн хариу цагаачлалын албаас аваагүй байгаа бол дахин хүсэлт одоо тийм ээ сонголт явуулах ямар ч шаардлага байхгүй. Ягаад гэвэл одоо эхнийхэн хүсэлт явуулсан тэр одоо application буюу одоо анкетыгаа хариуг л одоо хүлээж авах ёстой. Ямар нэгэн байдлаар эхнийхээ одоо тийм ээ сонголтыг ингээд явуулаад тэрэн дээр зөвшөөрсөн хариу авчаад тэгээд одоо байжгаад Монгол руу явах ямар ч боломж байхгүй тэр эхний сонголтын одоо хугацаанд дахиад дуусахаар болж байгаа бол дахин одоо тийм ээ ингээд сонголтын хүсэлтийг бол явуулсан дээрээ ягаад гэвэл энэ одоо юр бусын л одоо юм онцгой зүйл болж байгаа болохоор үүнийг одоо хинж таах боломжгүй байсан гэдэг үгнээсээ одоо тийм ээ хариугаа авсан сонголтын дээрээ дахин сонголтыг бол явуулсан гэрээ гэж хэлж байна. Хариугаа аваагүй бол уусаа сонголтоо хүсэлтээ өгөх хэрэггүй шүү дээ, хүлээх ёстой байгаа тийм. Хүлээх ёстой. Тэгээ анхныхаа явуулсан хүсэлтийнхаа хариуг хүлээх ёстой гэж байгаа. За дараагийн асуултыг асууя. Okay, the next question. What if the visitor does not have the financial means to pay for a visa extension? Is there any waiver they can be eligible for?
For instance, the charter flights, along with the mandatory 5-week quarantine in Mongolia, are costing an average of like almost $5,000 for somebody in US. So people are being put in an incredibly difficult position to either borrow or save money in case if they need to select for these charter flights, or they just simply don't even have any means to pay it. So what is the remedy for that? За дараагийн асуулт юу гэх юм бол визаны сонголтын төлбөрийг төлөх санхүүгийн чадваргүй бол яах вэ? Жишээлбэл Монгол руу одоо тийм ээ энэ бүх тусгай нислэгт орохын тулд адилхан карантинд орохын тулд Америкаас ялангуяа ирж байгаа хүмүүс бол магадгүй бүр $5,000 хүртэлх зарцыг одоо тийм ээ төлөх ёстой болж байгаа бол хүмүүс бол нэг бол одоо тийм ингээд мөнгийг хин нэгнээс зээлж авах, аль эсвэл одоо нэрийн сонголтчих гэдэг үгнээсээ гараа мөнгөө хатгалах эсвэл бүр ямар санхүүгийн одоо боломжгүй юм тохиолдол байгаа гэсэн юм зүйл байгаа. Okay, Katie? The form for a fee waiver does not include the visa extension application. The only visa extension subcategory is for an investor non-immigrant status and a domestic violence situation. When you look at the form instructions on the 539, so the USCIS then directs you back to the form itself, and the form doesn't really address any fee waiver specifically. I would probably say it's very unlikely that a fee waiver would be granted, even despite the very difficult financial situation the Mongolians are facing in this COVID time period. There is, it says there's a fee waiver on here. If you believe you're eligible, the form is the I-912. And just to confirm, that's not specifically designated for a visa extension for B1 and B2 visa holders, correct? Right. I looked that up just to confirm it, and it doesn't. It seems not to include the B1 visa holders, and there's no exception that I can find for that. Okay. And they're not granted very often anyway. So what would end up happening is if the fee waiver were denied, your form would be rejected and you're at risk of late filing for your visa extension. Okay, got it. За энэхүү одоо тиймээ төлбөрийг өршөөх одоо I-539-тэй холбогдсон төлбөрийг одоо өршөөх, төлбөрийг хүчингүй болгох гэсэн энэ зүйл нь бол хуулийнхаа дагуу угаасаа B1, B2 визатай хүмүүст бол олгогддгүй. Ямар тохиолдолд энэ одоо тийм ээ төлбөрийг хүчингүй болгох байдгийн бэ гэх юм бол одоо гадны хөрөнгө оруулагч нар аль эсвэл одоо гэр бүлийн хүчирхийлэлд өрссөн хохирогч нарт л одоо тийм ээ ингээд төлбөр хураамж төлөхгүйгээр одоо тийм ээ виза өөрчлөх юм боломж бол байдаг. Тэгээд хэрвээ цагаачлалын албаны USCIS-ийн хөө формуудыг ингээд харах юм бол төлбөрийг хүчингүй болгох гэсэнтэй холбогдлолтой зүйлүүд бол харагдахгүй байгаа. Яг уг формын нэр нь бол тийм ээ хэрвээ оролдож үзэх юм бол төлбөрийг хүчингүй болгох энэхүү формын нэрийг нь бол I-912 гэдэг. Тэгтээ энд нь болохоор B1 болон B2 гэсэн визаны ангилалт бол ерөөсөө ороогүй байгаа. Яг оролдоод үзэж болон харамсалтай нь энэхүү төлбөр төлөхгүйгээр явуулъя гэсэн энэхүү формоо явуулахаар тэрний хэрэг няцаагдах юм бол нөгөө виза сонгох одоо хүсэлт чинь албан ёсоор бүр цаанаас давхар нийцагдаад бүр давхар одоо тийм ээ ингээд энэхүү баримтыг чинь явуулах тий оройдч оцсон гэсэн ийм одоо аюул хүрэх болно. Тэгэхээр ер нь бол одоо энийг төлбөргүйгээр явуулна гэсэн магадлал бол харамсалтай нь байхгүй. Тэгээд ялангуяа монголчуудын хувьд ийм хүн нөхцөл байдалд орсон ч гэсэн харамсалтай нь бол ийм тийм ч одоо тийм амжилттайгаар бол хийхдэггүй хаа гэж байна. Okay. Thank you. The next question is,
can the family file I-539 forms together? If so, do they still have to pay $455 per person, or is there a fee structure for the family, including minors? What kind of documentation will they have to provide to show their relationship? За монголоор асуухад гэр бүлийн хүмүүс сонголтын бичиг баримтанд хэдийн хураамжийг төлөх вэ? Хүн бүрийн 455-ыг үү? Насанд хүрээгүй хүүхдийн хураамж нь хэд байх вэ гэсэн ийм асуулт байгаа. Yes, family members with a spouse and children under the age of 21 they have to have similar entry dates on their visas, can request the extension of their visa. On the 539, there's an additional form that must be filed, which is the 539A form. And you would probably submit birth certificates or copies of birth certificates with translations to demonstrate the family relationship. Then there would only be one for the family package. One fee? One fee. Okay, great. За хэрвээ тухайн одоо тийм ээ гэр бүлийнхэн хамтдаа сонголтыг хийх хүсэлтэй байгаа бол одоо тухайн гэр бүлийн одоо тийм ээ аав нь юм уу ээж нь тэр хүний одоо гэр бүлийн хүн нь тийм ээ тэгээд дээрэс нь 21 нас хүрээгүй хүүхдүүд нь хамтдаа одоо тийм ээ ийгүү сонголтын хүсэлтийг бол явуулж болно. Гэхдээ нэг онцлог нь гэх юм бол Америкийн нэгдсэн улсад орж ирсэн хугацаа нь хоорондоо ойролцоо байх ёстой гэж байна. За тэгээд I-539 гэсэн формыг явуулахаас гадна нэмэлт I-539-ийн А гэсэн форм байх ёстой. Тэгээд гэр бүлийнхаа одоо тийм ээ одоо гэр бүлийнхэн гэдэг батлах одоо баримт бичгүүд дээрээ төрсний гэрчилгээ болон одоо тэдгээрийн орчуулга тийм ээ энэ одоо баримтуудыг хасгарч явуулах ёстой. За тэгээд энийг явуулж байгаа тохиолдолд бол одоо нэг төрөл хураамж буюу $455 хураамжийг л одоо гэр бүл гэдэг дотроосоо ингээд төлж явуулнаа гэж байна. And if you can just clarify one thing on the similar entry date, is there any like particular provisions on how far apart or how close they have to be? It doesn't state specifically. Let me see. За би юу гэж асуусан бэ гэх юм бол нөгөө ойролцоо хугацаанд орж ирсэн байх хэрэгтэй гэсэн шүү дээ тийм ээ түүнийг одоо хамгийн ямар зайндаа эсвэл одоо хамгийн ойрхондоо ямар хугацаанд орж ирсэн байх хэрэгтэй вэ гэдээ тодруулж өгнө үү гэж асуулаа. Hold on, let me just check one more place here. Тэр магадгүй иргэд бол цуурж орж ирсэн байж болно те. Яг нэг ирээгүй ч гэсэн одоо энэ 1 сард 2 сард эсвэл 12 сард ирсэн байж болох юм те. Тэр тийм иргэдийн хувьд бас яаж болохоор байна гэдэг асууж байна. Тэр одоо лайв үзэж байгаа хүмүүсээс болохоор асуултуудыг болохоор таны same status or in a derivative status and complete the form I-539A for each person you want to include. Then the period of the extension is the shortest period granted to any family member. So for instance, say dad came in first and mom and 2 kids came in a month later. If they file all together and dad only gets 3 months, mom and the kids may only get 2 months. Dad wouldn't get the additional month, if that makes sense. Or go with the shortest period of time. Okay. За ингээд дахиж одоо тодруулж одоо хэлж байна. Тэгээд I-539A гэсэн формыг гэр бүлийн гишүүн хүн болгоно одоо нэмэгдэл гишүүн болгонд одоо тийм ээ зориулж бүглэх ёстой гэж байна. Одоо хурцаагийн сонгож байгаа. За тэгэхээр жишээлбэл одоо аав нь тийм ээ 1 сарын өмнө ирсэн байгаа. Хүүхд ээж нь одоо 2 хүүхэдтэйгээ 1 сарын дараа одоо Америкийн нэгдсэн улсад орж ирсэн байлаа гэхэд аав нь одоо I-539-ийг бүглөөд ээж нь одоо 2 хүүхэдтэйгээ хамт I-539-аг бүглэнэ. Тэгтэл одоо сонголтоор жишээлбэл аав нь уг нь бол одоо тийм ээ ингээд
сонголтоо явуулаад 1 сарын өмнө ороод ирсэн байгаа шүү дээ тий. Тэгтэл аавт нь уг нь бол 3 сар одоо өгөөд ээжд нь одоо тийм ээ 2 сарын сонголт өгөхөөр болцсон байлаа гэхэд нэгэнт гэр бүл гэж үзэж байгаа болохоор одоо гэр бүлийн бүх гишүүдийг нийлүүлээд хамгийн богино хугацааны сонголт хин нь авсан тэр хугацаагаар бусд нь ч гэсэн ялгаагүй явна гэсэн үг. Тэгэхээр дахиж одоо хэлэхэд ээж нөгөө 2 хүүхэд нь 2 сарын сонголт авсан байлаа гэхэд хэдийгээр аав нь 1 сарын өмнө ирсэн байсан ч гэсэн 2 сарынхаа сонголтаараа л одоо явна гэсэн үг гэж байна. Okay. The next question. So the next question is that many of the questions were around the biometrics because the visitors had an impression that they have to give biometrics. However, they were not given any notice regards to that. So for that visa extension, do they have to give a biometric as part of the extension. За дараагийн асуулт юу байсан бэ гэх юм бол хурууныхээ өгөхтэй их олон асуултууд байсан. Одоо нөгөө өсөлтөө явуулчаад одоо хурууныхээ өгөх ёстой гэсэн ойлголт хүмүүсийн дунд байсан. Тэгтэл ямар ч одоо тийм ээ хариу мэдээлэл авахгүй байсан. Тэгэхээр виза сонгуулахын тулд хурууныхээ заавал өгөх албатай юу гэсэн юм асуулт байгаа. Okay. Yes. So once the application is filed, it's filed with a biometrics fee of $85. Once the application is received, an interview will be scheduled at a support center for biometric services. And failure to attend that interview or appointment could result in denial. However, I haven't seen any biometric appointments scheduled since March. So it's possible that with the furloughs, you may not see a biometrics appointment once the application is filed. For many reasons, I don't think they know how to safely take biometrics during COVID. And secondly, because of the furloughs, we're going to have a reduced staff. So it's a very interesting time. Biometrics simply means a photograph and fingerprinting. And for people that are afraid of that, it's an interview that takes 5 minutes. You show the interview notice, your valid ID, and they take a photograph and a fingerprint. За тийм ээ угаасаа энэ одоо виз сонгох хүсэлтийнхаа хураамж дотор нь хурууныхээ өгөх $85 хураамж нь орцсон явж идэг юм аа. Тэгэхээр цагаачлалын алба бодны хүсэлтийг чинь аваад тухайн хүнийг одоо тийм ээ энэхүү ярилцлагын одоо тийм ээ буюу хурууныхээ зураг авах тэр одоо цагийг уг нь товлож өгдөг. Харин би одоо хувьдаа бол 3 сараас хойш ямар ч одоо тийм ээ цагаачлалын алба бол хурууныхээ авах тэгээд зураг авах энэхүү цагийг бол товлж байгааг юусаа харсангүй. Яагаад гэх юм бол нэгдүгürt Америк нэгдсэн улсын одоо тийм ээ засгийн газар бас холбооны улсын нэлээд ажилтнуудаа тодорхой хэмжээнд одоо ажилуулахгүй орон тоогийн багасгасан байгаа. Хоёрдугаарт одоо ковидос болоод аюулгүй арга хэмжээг хэрхэн авах вэ гэдгийг одоо мэдэхгүй байгаа. Тэгэхээр та бүхний одоо явуулсан хүсэлтэнд энэхүү цаг болгон хурууныхээ өгөх энэ товлолт бол ирэхгүй байгаа бол их гайхах одоо юм бол байхгүй. Ямар нэгэн байдлаар ийшээ одоо тийм ээ ингээд очихоосоо санаа зовж байгаа одоо хүмүүс зүгээр тодруулж хэлэхэд энэ бол зүгээр хурууныхаа хээг өгөөд зураг авахуулах ерөөсөө 5 минутын л одоо асуудал байдаг юм л да. Тэгэхээр уг нь бол энэ цагийг бол авах ёстой. Гэхдээ одоо болж байгаа нөхцөл байдлаас үүдээд бол энэ зүйлүүд бол тэр болон тавлагдаж ирэхгүй байгаа юм байна гэж байна. Okay. Okay. So the next question is, what is the best and efficient way to find out the status of my extension request? There's 2 ways. Currently, immigration on their website, uscis.gov. This is once you've received your confirmation or receipt number. On their very first page of the USCIS
website, it says check my case status. And in that check my case status tool, you can type in your receipt number and you can find out the status of your case or if a decision has been made. You can also check processing times on the extension applications to see how long you might expect to have a decision. And you can also open a website or an account under My USCIS, and they should set up a situation where you would receive an email upon decision. Great. За хоёр байдлаар одоо тийм ээ энэ өөрийнхөө хүсэлт одоо сонголт хийх хүсэлт нь ямар төвшөнд явж байгаа олж мэдэж болно гэж. За USCIS Gov гэсэн вебсайт руу ороод хэрвээ тухайн хүн тийм ээ одоо нөгөө сонголт явуулсан хүсэлтэндээ ямар ч гэсэн receipt буюу одоо тийм ээ нэг чинь хүлээж авсан гэсэн баталгаа авсан бол тэрэн дээр receipt number гэж одоо байх ёстой. За тэгээд тэр receipt дугаараа ашиглаад USCIS Gov-ийн эхний хуудсан дээр нь check my case status гэсэн одоо тийм ээ линк байгаа. Тэрэн дээр ингээд оронгууд receipt-ийн дугаарыг тавингууд одоо энэ бүх таны одоо хүсэлтээр ямар нэгэн шийдвэр гарсан уу, ямар төвшөндөө явж байгаа гэдгийг харж болно гэж байна. Түүнчлэн бас processing time буюу одоо бичиг баримт хүсэлтийг боловсруулах одоо тийм ээ цаг хугацаа гэж угаасаа цагаачлалын албаны хуудсан дээр байдаг. Тэр лөө одоо ороод жишээлбэл энэ бүх визний сонголт хийх хүсэлтүүд нь ямар одоо тийм ээ хугацаанд шийдэгдэж байгаа вэ, боловсролдож байгаа вэ гэдгийг харах боломжтой гэж байна. Бас нэг нөгөө арга нь болохоор USCIS Gov руу ороод account буюу одоо тийм ээ өөрийн гэсэн дансаа одоо үүсгээд тэр тохиолдолд таны одоо тийм ээ хүсэлт дээр эсвэл таны нэртэй холбоотой ямар нэгэн шийдвэр өөрчлөлтүүд гарч байгаа бол одоо имэйлээр энэ бүх шинэ мэдээлэлүүдээ шууд авах боломжтой гэж байна. And just so you know, the processing time also, Anu, they're processing currently extensions that were filed on March 10th. And they say the processing times are between 2 and 4.5 months. So that seems like they're not really 2 months of a processing time, but probably closer to 4.5 months of a processing time on an extension application. Okay. Great information. Thank you. За тэгээд дахин тодруулж байна л да. Сая өөрөө ингээд одоо бичиг баримт одоо боловсруулах хүсэл боловсруулах хугацааг нь орж харахад яг одоогийн байдлаар 3 сарын 10-нд одоо тийм ээ явуулсан хүсэлтүүдийг эдгээр хянаж үзэж байна гэж харуулсан байна. Тэгэхээр үндсэндээ одоо тийм ээ 2 сараас 4 сар хагасын хугацаанд энэхүү одоо хүсэлтүүдийг боловсруулж байгаа гэж байгаа буюу өөрийнх нь одоо дүгнэлтээр 2 сар гэдэг хугацаа нь бол одоо тийм ээ бодит биш байна. Бараг 4 сар хагасын хугацаанд л одоо тийм ээ эдгээр явуулсан хүсэлтүүдийг одоо харж үзэж байгаа гэж үзэж байна. Бол одоо 3 сарын 10-нд явуулсан гэхээр ч өнөөдөр чинь одоо бараг 7 сарын 20 хэдэн болцсон байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ болгоныг харуулж байна. За тэгээд энэтэй холбогдсон линкүүдийг энэ бүх өмгөөлөгч маань бас өөрөө бидний лөө явуулж байна. Тэгэхээр дараа нь энэ бүх одоо асуултуудаа бид нар бас нэгтгэхэд линкүүдээ доор нь одоо тийм ээ хариултуудын хамт тавих болно гэдгийг хэлмээр байна. Okay. I think I think we're nearing the. I should say if you haven't received a receipt yet, if you sent your application with a check, they print your receipt number on the back side of the check, so you can check the cashed check for the receipt number on the back side in your bank account. And I should mention it's taking almost a month or more to even get confirmation of filing. So filing without filing electronically is taking almost 30 days even to get confirmation of filing, sometimes closer to 6 weeks. Great, thank you. За одоо дахин нэг зүйлийг хэлмээр байна. Хэрвээ одоо нөгөө хүсэлтээ явуулчаад одоо receipt буюу одоо баталгаа цагаачлалын албанаас аваагүй байх юм бол
Тэгтээ та хүсэлтээ одоо тийм ээ хувийнхаа чек, банкныхаа чекээр явуулсан байгаад чекийг чинь буюу мөнгийг чинь одоо цагаачлалын алба татаад авсан байх юм бол тэр банк руугаа ороод тэр төлбөрийнхаа одоо чекнийхээ артлыг харах юм бол тэнд чинь харин реситийнхаа дугаарыг цагаачлалын алба өөрөөр бичсэн байдаг юм аа. Тэгэхээр энэ бол бас маш чухал мэдээлэл байна тийм үү? Реситээ ийм аргаар одоо мэдэж болох юм байна. Түүнчлэн яг одоогийн байдлаар электрон биш одоо тийм ээ цаасаар явуулсан бүх одоо тийм ээ ингээд хүсэлт одоо анкетуудыг хүлээж авсан гэсэн баталгаа буюу батламжаа цагаачлал Бэнэ таны юу хол тасалчлаа ороод ирээрэй. АНУ Please wait a minute. Wait a minute. Тасарч ороод ирсэн үү? sorry. Тийм саяных тасарсан. Тэгэхээр саяныхоо асуултыг дахиад уншсан зүг баг. Хүсэлтээ өгсөн ч мөнгөний татаад авсан бол банкныхаа хуулгыг үзэх ёстой юм байна. Тэгээд дэлгэцэндээс үргэлжлээд ярьсан дэр. So I'm just going to repeat where I was cut off. So хүсэлтээ одоо өгсөн ч гэсэн одоо тийм ээ хэрвээ банкныхаа одоо чекер буюу тийм ээ цаасан чекер төлбөрөө явуулсан байх юм бол тэр чекийг цагаачлалын албад татаж авчаад тэгээд ингээд артлалт нь одоо ингээ харах юм бол цагаачлалын алба тэр мөнгийг депозит буюу одоо тийм ээ өөрийнхөө орлого болгож оруулахдаа заавал реситийнхаа дугаарыг хэвлэх юм байна та. Тэгэхээр хэдийгээр өөрөө одоо бодитоор бичгээр реситийн дугаар баталгаа аваагүй байсан ч гэсэн тэр чекнийхээ артлалт байгаа дугаараараа реситийн дугаар болгож одоо харж болно гэж байна. Тэгээд дараагийн одоо бас чухал мэдээлэл нь юу байсан бэ гэх юм бол одоогийн байдлаар электрон биш хэлбэрээр явуулсан бүх хүсэлт одоо анкетуудыг цагаачлалын алба хүлээж аваад боловсруулах хугацаа нь бол 1 сараас 6-7 хоногийн хугацаатай байгаа гэж юм. Тэгэхээр үндсэндээ хэрвээ та бичиг баримтаа одоо тийм ээ шуудангаар явуулсан байх юм бол танд буцаад цагаачлалын алба хүлээж авлаа гэсэн баталгаагаа ирүүлэхээр 1 сараас 6-7 хоногийн хугацаатай байна гэж байна. Цаасаар явуулснараа хурдан ирж гэнэ гэсэн үг. Тэгэхээр одоо онлайнаар явуулснаас илүү онлайнаар явуулсан нь илүү хурдан ирнэ. Түрүүн хэлж байхдаа онлайнаар явуулах юм бол шууд нөгөө нэг confirmation буюу баталгаагаа өгдөг гэсэн шүү дээ. Тий. Тэгэхээр онлайнаар явуулах юм бол илүү одоо хурцтай байх юм байна гэж юм тийм үү? Ятгна баталгаа авах та. Okay, we're nearing the last question. So these two questions pertain to students who hold F1 visa, and specifically with the OPT and expired already, and they're still waiting to get onto the flight back to Mongolia, but somebody was told that they can't file for I-539 form. They still don't know the clear departure date. So is it true that no visa will be granted in the future if you stay longer than 180 days due to overstay? So that was the first question on the OPT. The second question is rather lengthy, but I'm happy to read it. I'm on STEM OPT with F1 visa, left my job on January 30th, and could not find any job within required 150 days because of extremely bleak job market, even though my employment authorization card was approved. Until August 2021, my status ended on June 28th due to the exceeding allowed days of unemployment. My situation got more severe even when Mongolian government closed all its borders, which resulted Mongolian citizens like myself to not being able to get back. To extend my stay in the US while I'm waiting to get back, I filed I-539 form requesting to be in US until September 30th. Do you think it's correct
form to fill out for my circumstances. If so, can I still reside in US legally while my case is being processed? So I think that kind of like answered the question already, but what if my extension request is approved and yet I can go back to Mongolia beyond September 30? Should I fill out the form again? So I think those are kind of answered. I guess we could just narrow this and basically to have you answer whether the I-539 form is the appropriate form for F1 visa holders with the OPT expired status. It is the appropriate form. I wouldn't be, you could extend or change. So you could change from an F1 to a B2 if you needed to, especially if you're not currently in a school situation. That is the right form to file for that. And according to what has been announced by USCIS, that you should file immediately upon discovery of the issue. And so once you've found out that you're not going to be able to travel, even if you're within a period of time after your OPT is already expired, or even verging on the 180 days, my instinct would be to file that form, because you're going to be protected in the future, because if you don't file it, you cannot be protected in the future. And to kind of follow up on the last portion of that, the bar for the 3-year or the 10-year bars, so say you are considered to have been overstayed by 180 days, less than a year, or even over a year, those are waivable bars. So when you go to request, say, an H-1B visa, when those H-1B visas become available again, you go to your interview at the consulate, they're going to want information to provide a waiver for you to be able to get that H-1B visa. And that waiver can be granted, and the waiver annotation would then be written on your H-1B that those exceptional circumstances forced you to overstay. So you can admit to the overstay, admit to filing late, and still go to a new interview, particularly if you're on an F1 and expecting someday in the future maybe to come in on an H-1B. Maybe you have a potential for a fiancé visa. Maybe you have a potential for an investor visa. I would say continue with what you're doing, maintain all of your documentation, and prepare to answer those questions at the consulate when you request your new visa to come back into the United States. Okay, Having great. said that, we're not in the position to know right now either how this is going to play out entirely. Okay. За тэгээд энэ сүүлийн асуулт бол 12 асуулт. За тэгээд сүүлийн асуулт нь чухал. За сүүлийн асуулт бол одоо бид манай энэ асуултын хамгийн сүүлийн асуулт байгаа. За энэ асуулт нь болохоор F1 визтэй байжгаад OPT буюу одоо сургуулаа төгснөхийн дараа ажиллах зөвшөөрлөөр ажиллаж байсан оюутнуудтай холбоотой асуултууд байгаа. За тэгээд ихэнх асуултууд нь болохоор энэ одоо 150 хоногийнхаа дотор одоо тийм ээ дахиад ажил олох хэрэгтэй байдаг. Тэгээд ажил олох чадаагүй байгаа тохиолдолд хэдийгээр оюутны виз нь хүчинтэй байсан ч гэсэн энэ хүмүүс одоо үндсэндээ виз нь дуусчихж байгаа гэсэн үг. Тэгээд тэр үед I-530 гэсэн одоо формоо бүгэлж бодох уу гэж одоо асуусан байсан. Эсвэл энэ форм зөв форм уу гэж асуусан байсан. За тэгэхээр I-539 түрүү чи нөгөө явж байсан хариултуудтай адилхан ялгаагүй л одоо тийм ээ аль жуулчлалын виз байсан ч оюутны виз байсан ч I-539 гэсэн энэ формыг бол бүгэлэх нь зөв форм. Тэгээд үндсэн одоо тийм ээ зарчмууд нь бол яг л адилхан явнаа. Тэрэн дээр болохоор маш их одоо чухал зүйл хийлтэй. Өмгөөлөгч маань юу гэсэн бэ гэх юм бол OPT-ийн дууссан ч юм уу эсвэл одоо нөгөө нэг 180 хоногоос дээш хугацаа нь одоо тийм ээ хэтрээд нислэгээ хүлээгээд байсан ч гэсэн хэрвээ хугацаанд одоо тийм ээ гарч чадахгүй л гэж бодож байгаа бол яаралтай энэ I-539 гэсэн формыг ингээ бүглөөрөө ингэснээр өөрийгөө одоо ирээдүйд ингээ цаашдаа хамгаалнаа гэж юм. Юу гэсэн үг вэ гэх юм бол одоо тийм ээ 3-аас нөгөө нэг одоо 10 жилийн
дотор одоо тийм Америкийн нэгдсэн улсад орж болохгүй гэсэн хязгаарлалттай байдаг гэсэн чинь виза хэвтрүүлээд үлдсэн байгаа хүмүүс. Тэгэхээр хэдийгээр тийм хязгаарлалтай байдаг ч гэсэн хэрвээ нөхцөл байдлаа одоо тийм сайн тайлбарлаж чадах юм бол энэ 3-10 жилийн дотор орж ирж чадахгүй гэсэн хязгаарлалтуудыг бол хүчингүй болгох бас боломж байдаг гэж нь ялангуяа одоо Америкийн виз авсан H1B гэсэн одоо ажлын визтэйгээр ингээд Америкт орж ирэх ч юм уу эсвэл одоо тийм ээ Америкийн иргэнтэй гэрлэхээр орж ирэх ч юм уу аль эсвэл одоо хөрөнгө оруулагчийн визтэйгээр орж ирэх ч юм уу эдгээр юм боломж гаргаа гэхэд тухайн одоо орныхон консул дээр очиод тийм ээ би одоо үнэхээр хугацаагаа одоо хэтрүүлж үлдсэн тийм ээ би тэгтээ ингээд одоо тийм ээ энийгээ судлах гэж оролцсон гэсэн эдгээр бүх одоо өөрийнхөө зүгээс буруутай гэгдэж байгаа зүйлүүдээ одоо тийм ээ хүлээн зөвшөөрөөд тэгээд одоо энэ 3-10 жилийн дотор орж ирж болохгүй гэсэн хязгаарлалтыг хүчингүй болгож өгөөч гэж хүсэл тавих юм бол энийг бол хүчингүй болгох ингээ боломжтой. Хамгийн гол нь одоо эдгээр бүх хийж байгаа зүйлүүдээ маш сайн баримтжуулах ёстой шүү гэж одоо хэлж байна. За тэгээд сүүлчийн ганцхан одоо би асуултыг асуугаад үлдсэн гэж санагдчихэв. Би тэрийг бас асуугаад тэгээд өөр одоо асуулт байхгүй бол дуусгая гэж бодож байна. Хугацаа манайла явчлаа. Okay, Katie, I think I forgot to mention one more thing. So there were questions about people already receiving a denial decision from the USCIS on the extension of the visa request, but they can't return to Mongolia anyway. So what is this, what's the outcome on that, and what kind of circumstances can be impactful for this particular person as far as them being able to return to the US or reapply for the visitor visa in the future? За би юу ч асуусан бэ гэх юм бол тухайн одоо тийм ээ аялагч хүн аль хэдийн цагаачлалын албанаас виз сонгуулах хүсэлтэндээ одоо няцаалт авсан буюу зөвшөөрөөгүй хариу авсан тэгсэн мөртөөсөө Монгол руу одоо буцаж чадахгүй байгаа тохиолдолд энэ хүний эргээд одоо Америкийн нэгдсэн улсад орж ирэхэд одоо ямар үр дагавартай байх вэ? Аль эсвэл дахин виз одоо хүсэхэд ямар үр дагавартай байх вэ гэсэн юм асуулт асуусан байгаа. Энийг асуугаагүй шүү гэж байна. Тийм асуугаагүй энэ бол чухал асуулт. Олон хүмүүс виз сонгуулж чадаагүй бас өөр нөгөө 912-ыг бүглөөд буруутсан ч гэдэг юм уу тийм зүйл асуудлууд байгаад байгаа. Тэгэхээр энэ бол чухал асуудал. Okay. So without actually seeing the denial letter and the basis for the denial, my best advice would be at that point you should probably speak to a lawyer about your individual circumstances and what your exposure is in terms of unlawful presence, whether you can reapply and correct the reasons for the denial, or if there's any other way that you could protect yourself at that point. Okay. За тэгээд яг одоо ямар үндслээр няцаасан гэсэнээр захиаг нь одоо тийм ээ харахгүйгээр бол одоо ерөнхийд нь би одоо хариулж чадахгүй гэж байна. Хэрвээ одоо няцаалт авсан тохиолдолд өмгөөлөгчтэй одоо холбогдороо тэгээд өөрийнхөө одоо тийм ээ нөхцөл байдлыг тайлбарлаад тэгээд тухайн хүн Америкийн нэгдсэн улсад одоо хууль бусаар байж байгаа тохиолдолд ямар одоо тийм ээ нөхцөл байдал орох вэ? Эсвэл цаашаа одоо визний тавихад тийм ээ ямар зүйлүүд нөлөөлөх вэ? Энэ хүн нөхцөл байдлуудаа засаж одоо тийм ээ өөрчлөхөд ямар зүйлүүд байх вэ гэх мэтлэн одоо өөрийгөө хамгаалах зүйлүүдийг ол урьдчилж хийсэн дээрээ гэж зөвлөж байна. So unless you can think of something that we didn't ask, I think we pretty much wrapped up and No, that's it. Thank you very much for having me, Anu, and good translation there. It's difficult to translate long answers. Тэгэхээр энэ 2600 хүний өмнөөс одоо бид нэг ийм сайхан сэтгэлээ зориулж үн төлбөргүй зөвлөгөө өгсөн танд баярлалаа гэж хэлье. Бидний одоо визний асуудал маш их хүндрэлтэй байгаа. Тэгээд бидний одоо энэ бэлтгэсэн асуултын дагуу хариулт өгж бас судалсан цаг гаргасан танд бол маш их баярлалаа гэж Монгол хүмүүсийн өмнөөс хэлье. Тэгээд үнээр их баярлалаа. On behalf of 2006 Mongolian citizens who are facing many physical challenges, including the visas being one of the most crucial issue that we're facing. Thank you so much for all your valuable consultation and information and donating your invaluable time to us. And thank you again. Thank you. My pleasure. Баярлалаа. За баярлалаа. Бидний тайпыг үзсэн
Одоо бидний лайвыг үзээд эхлээсээ яамны одоо мэдээлэлтэй бас тодорхой хэмжээгээр тулгаж байгаах, зарим нэг талаараа зөвлөж байгаа зүйл байгаа. Гэхдээ илүү дэлгэрэнгүй мэдээллийг ингээс авах хэрэгтэй байна. Орчуулагч дээр ажилласан, одоо Денвэрээс ажилласан АНУ-д болон за хойш Catharine баярлалаа. Тэгээд Америкаас Сувдаа, Денвэрээс Э.Ану, Колорадогоос хойш маань ажиллаа. Ингээд бидэнд анхаарлаа хандуулсан баярлалаа. Маш их баярлалаа. Stay safe everyone. За баярлалаа. Bye bye. Thank you. Bye. Театр нэг гурван юм дээр дараад гаднаа. Одоо энд. Гурван юм хаана байлаа? Гурван